шинэ бичлэг байна. За, би болохоор одоо ямар бичлэг хийж байгаа юм бэ гэхээр миний одоо цүнхэнд юу юу байдаг бэ гэдэг одоо сэдэв, одоо нэртэй тийм бичлэг хийж байна. Тэгээ миний цүнх бол нэг ийм цүнх байхгүй, нэг юм гарч штэ. Нэг юм гурван хостой нэг юм энэ л цүнх байхгүй. Тэгээ урт цүнх байсан. Тэгээ би өөрийнхөө хэмжээнд болохоор энэ болохоор ингээ янзалсан байгаа. За, одоо сонголт юм штэ. Ингээд За. Миний бичлэг 14 минут 50 секунд, тэр нь бол 15 минут болно гэсэн. За, ингээд тэгэхээр томыг онгойлгож үзэцгээе. Томыг онгойлгож үзэх юм бол нэг дотор нь юу ч хийж магадгүй. Юу ч байж болно. За, эхлээд бол ингээд кашлог гарч ирж байна. Энэ болохоор поролоны кашлог баггүй юу? Энэ дотор болохоор ийм хавчаар байна. Ийм хавчаар байна. Ийм болт байна. Тэр бүүж байна. Тэгээ харуулах юм манай нэг юм бүүж байхгүй, тийм надад зүг юм жоохон торомдог болохоор. За, тэгээд дараа нь миний түрүүч ийм түрүүч аймар амар байдаг, ингээд ингэчихээр үүсэн ингээд том түрүүч болно, ингээд зайд байгаа зү. Тэгээд энд яах юм бол ингээд зоосноо зогсож болно. Аюу гоё. Тэгээд нэг баал явж байна. Яаж одоо ингээд яаж ч юм ингээд юмдаа дундаа юм таарч байгаа юм бичгээр баал хэрэг болчихсон. Тэр болохоор ингээд баал авч байгаа хар болгож байдаг. За, дараа нь болохоор нэг юм гарын тос байна. Энэ бүр аймар гоё үнэртэй тос. Тэгээ угаасаа ер нь бүх хүний цүнхэнд ийм компьютер байдаг үстэй те. Янзлдаг байна. Энэ юм урлагийн будган эдлэн. Урлагийн будган эдлэн. Тэгээд ийм нүдний тус алга байна. Би ингээд хаяа ингээд яхаар миний ер нь хараа жоохон юу байхгүй юу, жоохон муу дөө. Тэгэхдээ бол гайгүй. Тэгэхдээ ер нь жоохон тийм алсын хар маран дээр жоохон тэрх болохоор ингээд нүдний тусалга зүүдэг. Үгүй, хийдэг, зүүдэг гэнэ. Нүдний тусалга тусаадаг гэх юм уу. За, энэ дотор нэг пигүүж явж байна. Би пигүүжээ зөх юм мөртлөө бас ингээд анх юм бол ингээд пигүүжээр ороочдөг байхгүй юу. Тийм болохоор пигүүж байна. Пигүүж. За. Тэгээд ийм хомхон тос байна. Ийм хомхон тос. Хомхон тос. Миний уруул аймар хурдан хуурчдаг болохоор ингээд ийм байдлын ийм хомхон тос ер нь бол аягүй түрхдэг. Тийм хурдан нөгөө хуурчдаг болохоор бас миний гар ингээд ер нь бол бүх бие ингээд аймар хурдан хуурчдаг болохоор ийм тос түрхдэг. За, нэг ийм болт байна. Ингээл хоол молонд орлоо гэхэд үс ингээд удраад тэгэхээр үсээ бодог бол байна. Яа, юм шиг төрсөн. За, тэгээд дараа нь ингээд том зүсэн үгүй, нэг салуу байгаа. Энэ хараа жоохон юу мөгсөн шүү дээ. Тийм болохоор ийм шил зүүдэг.